орон дэлдээр хийсгэж Монгол уртын дууган сангинулж өссөн намжил Бурхан бөмбөгийн орон гэлтэй байгалийн үзвэрлэн хөдөв. Хууч наар сайн ноён хан аймгийн Жомон Бэйлийн гүшүү Баян Хонгор аймгийн гурван бүлэг сумын уугуул. Энэ л сайхан мөдөгтэй ижигэ даган аргал дүүж явсан энэ тэр тунтар тэрл багнасныхан дурсамж сэтгэлд тотхон. Амьдралын бэлхийг эртлэн амссан ч тэрээр нутгийн ахтүсийн буйнаар өөдлөн дэвжиж өсөн төрөнсөн. Иинхүү хохнуурынхаа мэрэлцэх дөлгөөнд сэтгэл нь уйрч хөглөг хангайгаан аялан эсгэрч явсан намжил унган хүлгийхэн зоон дээрээс үүргэн хувийг алддаггүй нутг усандаа шаггүй уурахч сайн адуучин гэгддэг байжээ. Тэгээ 1962 онд хатуу хараад хатуу хүлээж байгаа. Тэгээд адуучин юм да 62 оноос ч юм бэ 68 хүлээд орсон. Сайн морь урвалдаг юм байсан. Цагаан цагаан мал шургуулж ургална. Амар зорон мөрөд тэгэл энэ болол уурлцдаг. Эсвэл нэг орон мөрний талгаалддаггүй урагчсан хүн байсан. Гөл жаргангуудаа шууж яваад хааш нэг хойгоор имэлээс голдтал сүүл нь гал загаал нэг жаргал айж шít. Тэг зургалд байсан. Орон мөрөнд би хаатай. Манай дэлхийн уул түнтгэр уултаа сул уугаа мод байхгүй шүү дээ. Арын юм налуудаар морьглох чинь моржин цоглаа чаддаг байхгүй. Тэр налуудаар би тэр юм морьглож ирсэн. Тэр зэрэг гараа. Сайхан морьнд л их дуртай. Тэг морь уурлах их дуртай. Ер нь болдгоо морь бол намжлаар уурлах хил гэдэг. Тийм л байсан. Миний бас ярил тэр шата нүгрэ байсан. Эмнийгээ сонсон ч яна уурганы уурлахад уургандаа таллаа шүү дээ. Нэг хаштай. Эхээсээ басаа гарсан. Бас натгаас хэлсэн басаагаар хэлсэн зэрэг юм. 1975 оны зуднаар нэг цасарсан. Жалгын хонгор руу ажиж чигдээд тэг басаагаар өгсөн гэж зайлвал. Тийм төвөгтэй зэрэг байгаа юм. Тэр их мал уургална, их ном хон. Тэг дэрээсэн атуун сахаар уургатай хүзээд тэг зогсчдөг. Кинчмаг имэйл болгоо гэлчдэг. Тийм азар байсан юм. Яста унахад нэг үнэн дээ сайхан. Гэхдээ зүгээр ерөөсөн тэрүүн гавнаа сумын төв ороод эргээж явах чинь гэж зүгээрсээр одоогор бол мотоцикл дээр суудсан шиг санагдгийг. Тэгээ би тэр азар нэг гандаа боддгийн тэгээ би босаа хэрэгж газар ган тухайн туу хийсэн. Ихээс гарахтаа босоо төрсөн Энэ нутагдаа босоо хайлсан Ирийн химрийг сэргээсээ Ингүй хортон азрагаадаа Гүйтэн сайгаад уралдаад Энэ янз ядрагаас юм адуу мэдгийн ол нэхмэлж яхад нэхмэлж нь би тэрний Миний хэлээр салчиж ирсэн. Ара цармийн хутагада Атуха хайруулж явахада Уртын сайхан дугаан дууж Урам зэрэгтэй явлаадах Аама морин тайртай. Би өөрөө бас их морин тайртай болохоор зэрэг өөрөө ирэхгүй л ингээд морь дурахаар зэрэг ингээд нэг бараг чэжэр байсан чи морины ингээ хамар самсаа бидний хонхор юм бүх юм аа ингээд өөр ихгүй ингээ зураад харъя гарт орчдаг тэр бас морин дурхаад өгд байгаа юм дайл үгүй үтсэн болох чи түү сайх гац гэсэн чим авын минь хувьд бол хар зэрэг үнэхээр одоо илүү ямар зураач чи зурсаас зургаас илүү л байдаг байх гэж би бодчихээ амьд юмс бас миний уснаар хэлсэн зург гон баялсан юм уу хүн зураад их зург хамгийн гол наа маань миний зурсан зургийг ингээд хайлтгүй яг бурхан шиг залаад байдаг. Тэрэнд нь би бас айгүй их баярлагдаж, аваагаа бас жоохон тийм баярлуулсан юм байна даа гэж. Ер нь бол адуучин хүн одоо хуучин нэгдэл гэж байхад бол гурван бол өсөм хөвжл нэгдэл адуу маллж тэгээд одоо их олон суур адуу маллж олон юмныг хангал сургаж одоо хөдөө хээр талд утын дугаан сангинуулж ингэж л одоо явсан хүн. 1947 онд утын дуучтай анхдугаар уралдаан гэдэг Тэр үед бол улсын одоо анхдугаар 1-р зэргийн дууч, 2-р зэргийн дууч ингэж шалгаруулдаг байсан бол 68 оны уралдаанаар бол алтан медаль, мөнгөн медаль 1, 2, 3-р байр гэж зөвлөсөн. Тэгэхэд хөдөөний адуучин хүн
үнэхээр аварга дуучдаг байх үед хоёрдугаар барьж чинь гэдэг бол үнэхээр татгалж гарсан хэрэг. Энэ уртын дууны уралдааны шалгуулах комиссад нь одоо манай алдартай уртын дууч нор ганцдгүй. Тэгээд нөгөө хамжугай энэ төр байсан юм байна лээ. Тэгэд манай баян гал 12 дуучч орж ирсэн. Уртын дууч. Тэгээд тэрнээс би шалгараад таан баатар уралдаан дараа. Нам жил энэ дунд говь аймгийн төмөр бат гэж нэг хүүхэн би бид хэд тусгай байранд одоо орж 1 2 3 дугаар байранд орж Хинтэй аймгийн Лам Ордом гэж хөөхөн төрүүлж ингэж одоо ирээд хүн ирж оролцсон юм л да унц даяар зурлаа. Тэгээд тэнд шалгарсны дараагаар бол энэ уртын дуучны 6 сарын курс гэдэг юмд бас суралцсан. Энд бол нөгөө дорж давхгүй ламжуугаа интерес бол бас нэлээд уртын дуулах ур чадвараас нэлээд сайн суралцсан. За энэнийхээ үндсэн дээр бол мэргэжлийн уртын дууч маягтай болсон байгаа юм. Тийм агуу улсад ингээд 6 сар гэдэг бол угаасаа улс суртай улсад бол магадгүй одоо академид гэсэнтэй тэнцэх сургууль байна. Уртын дууг одоо их сайн мэдхгүй ээ. Ер нь л одоо нэг ганц хоёрхан дуутай. Тэгээ тэрийг театрын тайз гэдэг дээр дууж үзээгүй. Малын юм бэлчээ. Айдын одоо хүүхдийн үсний мөсний гэрээ дайрын дээр ингээд дуудаг. Нэг юм хоёр хүн. Яг гоцоо л одоо малдаа харил хээр дуулаад өвөлж буузуун зуу дуулж явдаг хоёр байсан байхгүй юу? Тэгээ манай аачийн эрэгтэй хүмүүс дундаа их бас их тасэл тейсэн ингэж татаж дуулдаг. Тэгээ өрхөн онгор сэтгэхийг болоод эрэгтэй дуучид нэг их дуулдаггүй шүү дээ. Дандаа говьтой эмэгтэй хүний тэр гоё хоолон дээр цогтөг гоё дуу. Тэн дээр аав юм аа тэр гоё нарийн хоолой. Нүгөөс нь нарийн хоолоос нэмдэл гэдэг нь тэн дээр харагддаг юм болоо гэдгийг бодсон юм. Дэрдөөс чинь бидний нэг 10 гэдэг төрчин дуушндаа бүтэн бүтэн төгсөж байна гэ. Тэмээд маш өргөн цараг хаалаач. Тэрээ сарын хөл дуудна гэж хэлдэг хүн байхгүй шүү дээ. Яг төмөнхийг манайхан цаагаар за төмөнхийг та нар заалгаж байгаа хөөхдүүд ээ. За төмөнхийн битгээр мартачаараа битгий өхүүлчээ та нар. За намжаа чирдсан чи төмөнхийг туулан шүү гэнэ. Хойч үгээр нь хойч аяар гаш гисэн. Амжил бат төмөр 2 бол одоо дунд говь эмэгтэйгээс дунд говьын төмөр бат 3 бол урлагаар зайлшгүй урлагаар явах хэрэгтэй болсон гэж уртын дуучдаас бид гурвыг л нэрлэдэг байсан. Нам жайхан байгаад болсоо тэгдэг байсан. Энэ амжилт надад туулж явах юм. Яасан янз бүгдэн дунд туулж явах юм. Яасан сара хаалаатай юм би гэдэг. Тэрэнд сангэр явах тууд бол тэгээд тэр дунд бол их туулдаг. Ийм л байсан гэдэг дээ. Манай их чиг сайхан дуулан шүү дээ. Би бол уралдах соёлын талаар явж байгаагүй ээ. Тэгээ хоньны бэлтгэл аргалт өгөөд явах гэхдээ л гоол явдаг байсан. Миний ээж бол их янзын гоё дуулдаг юм байсан. Буртны дуул их дуулдаг. Тийм сайхан гитгэр нуруутай нэг тийм авгаа байдаг байсан. Энэ хөлийн гамгаар дуулдаг миний аргалт өгөөд агуулж байна. Хөлийн гаа гэж аргалт өгөөд дуулна. Би араас нь хөлийн гаа гэж дуулна. Тэгээд түүний гол суулцсан шүү дээ. Тэгээд утсан донд орсон. Намжилгай бол тэр одоо яг нутгийн одоо найрын уртын дуу энэ бүхэндээ үл их сайн суралцсан. Ер нь 60 гаруй уртын дуу дуулдаг. Энэ дотор одоо Алиан сарл байна. Армаг замтан хар юугэл я дааган дааган хар. Одоо тэгээд жороо бахмуулаа. Өөр шинээр нутгийнхан аялгаар энэ одоо олон төмний сонорт хөргсөн хэдэн доо бэ? Тэр нэгдүгээрт нь Хүлэг хангайн бара. Аа бас Цалмын амт цавдарч гинөө. Одоо бүүн сүлттэй хөрөнч гэсэн. Эсвэл хонгор шаргач гэсэн. Эсвэл жараа байхын бол нэг яг нутгийн тэр одоо аялгаугаар дуулж төмний сонорт хөргсөчөөс их гавьяатай гэсэн. Би ч одоо өөр ингэжтэй гэж байна. Сайхан өрөө наяасна алтан сурчлаа тэмүүлж. Бид хэлбэр сайхан хэрэг гэдэг дөрөг сахагад нүдэн дэрдэж байгаа шүү. Сайхан үзэх шүү. Өксөр хат юм шиг хайгал суулгах шиг халаа. Талгаан галзахнаа л ингээд талгаан галзахнаа дивэлзэл. Арга байхгүй. Тэр галхын
нэр суудлын урд мөрийг надад галын нэр суудлын өндөр таагаад хэлж яасан бид элдв сайхан ир зүгээр тэн цагаас энэ дэр морны хэмэлс хэрэгсэн ирэг хэмэлс хэрэгсэн энэ зэрэг ярахгүй л дээ эч тэгэн зогсох гэдэг цагаан хэлж ямар сайхан байх вэ нэ амжилгаа энэ төр болоод энэ амжилгаан одоо дуу сурсан тэр дугар жугаа тэр нутгийнх нь өшөө зөндөө усуд үйлдэ гизэгт хоовн хин хин билийн ортын дуучтай байсан. Тэгээ тэднэрийн одоо ортын дуу бол бас
аялгын хувьд, айцам хэмнэлийн хувьд нэг л жахаан онцлогтой. Тэгээд би бодход бол төв хөлтийн уртын дуу гэж нэг юм байгаа гэж бодож байгаа тийм ээ. Энэ үнийг бол манай одоо аян цэрэн байгаа дуучтаас хамгийн сайн батлах юм бол манай намжилгаа гэж бодож байгаа. Энийг одоо энэ уртын дууны аялгын төр судалдаг хүмүүс анхаарч одоо үзээсэй гэж бодд юм л да. Төв хөлтийн уртын дууны томоохон төлөөлөл гэдэг аяга ойлгох юм. Баг багтаа бол дааваараа уртын дуу залгаад суулаад тэгээд бүр өсвөрийн уртын дуучдын уралдаанд орж дуулдаг байлаа л да. Тэгээд нэгэнт тийм мундаг уртын дуучин болж чадахгүй юм чинь. Аавынхаа одоо энэ сайхан уртын дууг ядахтаа нэг судалгааны ажил гэсэн оруулчихъя гэж одоо төв халахын уртын дууны судалгаа гэдэг нэртэйгээр одоо магистрийн дипломын ажил хийж хамгаалсан юм. Тэгээд би аавынхаа бол миний судалгааны ажил амьд судлагдхуун гэж ярьдаг юм. Намжилахын тэр уртын сайхан хөрөн одоо бодол цолмон хөрөн эднэр бол юу бас миний сэтгэлээс гардггүй. Тэд нар бол яг л нэг үнэн сэтгэлээсээ дуулж байгаа шиг боддогдсон шүү дээ. Тийм чанга одоо сүрхий сайхан хоолойтой үе юм гихээргүй мөртлөнгөө дууныхаа эвийг их айтайхан олж дуулдаг. Дууныхаа гаргалгаач гэдэг юм уу дууныхаа одоо цар хүрээ тэр хэмжээнд тохируулаад өөрөө дуудаж зүнийг дуулж чаддаг юм одоо их сайн дууч. Өөр адууч хүн байсан болоо тэр юм уу ер нь тэр нүдний хаарц тэр хүний биеийн хөдөлгөө ингээд яг энэ хоёр самсаа нь ингээд хөдлөөд ингээд болд нь шүү дээ. Их сайхан дуучин л да. Ер нь төв халах тал да. Тэгээд төв халахын алдарт дуучин гэдэг нэрийг бол ахаас шөгөл дуучин хүн л дээ. Тэр энэ хүний урын санд бол нэг сонирхолтой зүйл байдаг нь энэ халахын долоо хангай гэдэг долоо хангай уртын дууг бол дуулдаг юм байна. Халахын долоо хангай гэдэг чинь аймаг бүхэд нэг нэг төлөөлөгчтэй дуу. Жишээлбэл Хүл хангай бараг чинь манай уртын дуу. Ийг дуулчлаа. Сэрүүнсайхан хангайг Норвег хүч дуулчлаа. Удамжид хангайг Балдиргаа дуулчлаа. Булган хангай чинь булганы шагжаад боллоо. Мөнгөнд дурдал ангай артгны цагаан атан доод боллоо. Хоёр ангай дүүр ангай хинд боллоо. Дарчин цаг. Ерөнхий гай ижил байдгийн. Төв болхой илгэр тэр хамгийн гоё илэн төв болхой илгэн шүү дээ. Адуулж тодорсон дуу нь бол хөвлөг хангай бараа. Арх чаяраар. Хөвлөг хангай бараа гэдэг дууг нутаг нэг дуулдаг боловч яг гарал түүх нь бол эдний нутагт холбоотой. Манай хэл тэр одоо хавийн бас их томоо бай. Гүлэг хангай бараа гэдэг бол их сонирхолтой дуу байгаамаа. Энэ дууг одоо би алшаад дуулагдаж байх юм. За ордус дуулагдаж байх юм. Ер нь энэ Монгол ухсаалтнуудын дунд нэлээд олон газар дуулагдаж байсан да. Тэгээд энэ дуунд бол бас тэр нэг сонирхолтой мөр гардаг нь хөхнүүрийн ус нь хөвөгөн дагаад мэлтэлсэн. Хөөрхий буурлаа вэжигэ санаад тогтож ядан суун гэсэн үгтэй. Тэр хөхнүүр гэдэг газар нь бол энэ гурван бүлгсмийн нутагт байдгийг нэг сайхан тэнгэрийн аршаа шиг хайхан нуур л та. Тэгээ тэр хөхнүүр гэдэг үг орсноос болоод гурван бүлгийнхан бол ерөөсөө энэ бол манай нутгийн тухай дуу гэж итгэцгээд юм байна л. Тэгэхээр энэ дуу болоод ингээд Монгол өксаатны дунд газар сайгүй дарахсан. Тэрнээс гадна бол ялангуяа манай нутгийн хангай одоо өгч бол наснууд их дуулдаг. Тэн дотроо хөхнүүрийн нэр гарч байгаа учраас бол өөрийнхөө нутгийн дуу энэ бол одоо Жонн Бэйлийн гошууны дуу гэж ингэж ярьдаг. Баян хонгороос адуучин байхдаа уралдаан дээр ихтэй л дуулж ирсэн. Хөглөг хангай бараа миний одоо сүүлд одоо баг театрын болохдоо шухуул дуулсан да. Эрдэнэ засгийн өнөг хоёр л битгэрийг намжилын хөглөг хангай бараа ба төмрийн эрдэнэ засаг гээд ухаантай одоо Ламж багшиг ярхал жаахан жаргыг ярих байж болохгүй шүү. Норвог багшиг ярхал одоо Замбатвиг ярих байж болохгүй. Тэгэл одоо цоолгойг ярхаал өнч цахан ботго санаанд ороод л ингээл ирэж долгор жоо багшиг ярхаад дөрвөн цаг санаанд ороод хөглөг хангай карлнай арга бахуд намжилын намжилал гаргаж ирсэн дуу ийм учиртай. Манай дуу шилжсэн. Хөглөг хангай бараа ороод ирэн хэл сэрүүхэн гэж манай нутагт бол хөглөг хангай бараа уйлмын нутаг сэрүүхэн гэж ийм ялгаатай өгний ялгаатай. Оо даа жаа
цом уртын бүр ямар дуу гэдэг нь яад болох хэвээр юм. Айлсан уртын бүр ямар дуу гэдэг нь яад болох хэвээр юм. Бисиг уртын бүр ямар дуу гэдэг юм. Тэгээд чийг нь бисиг уртын бүр цом уртын бүр өөр юм болоод бас цалахгүй уртаар дуулаад. Айлсан уртын бүр нэг хинжин гөрөж чадахгүй сэтгэл дуулаад. Тэгэл ярах юм шүү дээ. Хөр гэлэн зүйл зарим зүйл хөөр зүйл уян бүл цахаа шүү дээ. Хөр хөн хаа ингээд болоод байх юм. Инг хийсгүй шүү дээ. Хөр хөн дивэл зүйл нь. Хөр халин бүр онцгой шүү. Хөр хөн хаа даа хөлдөн сүүжээ бэрэрээ хөө гэжин чичгэн чимэлгээр болохгүй морин дуурт авгаалсан адуурч байсан хүн болохоор манай дүүчээс морины тухай дуунууд нэлээд хэдий зүрхээсэн байлээ. Гэв би дүүгээ яаж яваа гээд нэг сайхан морины талын дуу моо энэ төр зохиож байдг юм бол та гэж одоо дотроо баярлж байлээ. Тэгээд энэ чинь уртын дуу зохион гэдэг чинь тийм амар биш л дээ. Аялгуу айцмын одоо олж зохион гэдэг амар биш л дээ. Гэхдээ энд бол бас тэр өөрийнх нь төв болгох юм уртын дууны нөлөө бол их байгаа гэж би бодож байгаа. Баатарын Банзарагч гэдэг хуурчин Алтан говийн унгал амьдарсан шүү дээ. Гэтэл манай Нанжилын зохиолсон Ихог гэдэг дуван жишээ л. Ихог та цөөмөл гэж наа нэхэр цагаан гэр мэлтэлгээд авч байгаа юм чи. Сэтгэлээс орж иж байгаа юм чи яг үнэн байдаг байхгүй. Намжид одоо их хугацаар нутгтай тэгэл яг Эрдэнэ засгийн одоо тэр барил Эрдэнэ засгийн тэр хугацаанаас бодож ил дуулсан зохиосон ийм одоо их хугацаар нутгтай энэ тэргээл нэг тийм дуу зохиосон байдгийг. Зарим нэг утгаанд ихэн дээр нийлдэг төгсөл дээр нийлдэг. Дундаа нийлээд утгад ер зүйл биш. Чэдлимэл дөрвөн цаг өгөн шоо юм. Чи аргалтай. Чи их хэл хэлж байгаа биз. Ингиж хэл дуундаа биш. Сэрэм сайхан га замд тэгвэл Thank you.
1978 оны 8 сарын 1-ээс Баянгор аймгийн Хөгжимт дарамын театрт үйлчлэгчээр эхэлж ороод 2 сар ажиллаад тэгээд цоотлогоо одоо намжлах 2 намайг шалгаж хүртэн дуучнаар шалгаж тэр үед би ганцхан зэрэг хэдэн шилэг мэддэг байсан. Тэгээд тэр дугаан дуулаад шалгуулаад тэгээд хүртэн дуучнаар анх одоо цоотлогоо намжлагч одоо дулмайгч 3 шавь болж ингэж театрт хүртэн дуучнаар орсон доо. Манай намжил олон шавь. Нанжилын шавнар бол жишээл хорлоо гэдэг. Одоо утын дуучтандаа нэлийн одоо дээгүүр одоо тийм зэндаанд ярагддаг. Аман одоо дорцрон гэдэг. Тэр үеийн одоо сайхан дуучин байсан. Надад Пренлээ, Бямбад орж, Балжин юм гэдэг. Ийм талуучдыг сорхсон. Монгол утын дууга хойч үедээ уламжлуулах талаар бол хамгийн их юм хийсэн хүний нэг л гэж бодож байгаа. За ер нь тэгээд өөрөө их хөдөлмөрч ийм хүн л дээ. Тийм учраас бол нэг уртын дууны бас нэг нарийнэр бол одоо их хэдийг сургуул гэж хэлж болох юм уу? Тиймэрхүү имийг одоо бий болгосон хүн гэж би бодоод байна. Баян Хонгор аймаг олон сайхан уран бүтээлчдийг өсгсөн. Олон сайхан уран бүтээлчд Баян Хонгор аймгийн соёлын ордон гэж байхаас эхлээд ажил байгуулагдсан цагаас нь хойш ажилласан Донаагай, Дорилогжв, Өлзийгай. Аа тэгэл нөшөө олон бий л дээ. Тэгээ нэг үе чинь одоо цоотлогоч байсан, намжил маань байсан, дулмаа маань байсан. Ингээд манай театр 77 оноос эхлээд театр боллоо. Театрын уртын дуучч нь бүр ингээд бүхэл бүтэн одоо 78 он зогсцоод болдог. Өвгийн шов арда найрал өгчөнтэй. Тэгээд найрал дуучтай. Цоотлогоо найруулгаар тоглож. Тэсийг тэр гурван болгох намжлахын тайлан хийх гээд ингээд очиход тэр Шарам сангаа гэдэг хүн за энэ театрынхаа энэ тэтгэр юунда гарцсан юм хүнийг ингээд туслаад дэмжиэд хүний мөс чанар гэдэг ямар гоё юм бэ. Одоо тэгээ би таануусын энэ байдлаас ч юм болж энэ дууны үгийг ингээд цохиолоо гэдгээд тэр хүний мөс гэдэг дууны үгийг бичээд ороод ирсэн л дээ. Тэгээл намжлагч маань доор нь аяын хийгээл. Манайд ирсэн шаруулсан юм хаалсан хай галаа гэдэг. Тэр гэлээж манд нэг аваатай жигэн талгаа гэдэг. Тэр талгаа хийж байгаа шаруулсан гарцдаг байхгүй. Аа нэг толсон цүн урсдаг юм дээ тийм ээ. Картирээд нэрэлтээн гэхээр өлтрөө. Эе би энэ тог өөрийнхөө шавь хорлол зааж өгд. Манайлаас ясны дуучин гүн. Сонсголж цанга сонсголтой шүү дээ. Би энэ хүний мөсгий чинь миний тайлан тоглолтоор би энэ аян дөнгөж хийчихэл байжсэн чи эдгээр тайлан дээр хийж ирэхгүй. Тэгээд дөнгө цуг тайлан дээр дагуулж гараад хөглөнд болсон. Yeah.
хоолойны чадал шалгах их мундаг нэлийн том хэмжээний дуу гэж ойлгоод байгаа юм би. Тэгээ тэр дуугаар тэр дээшээ шуурхайлж дээш нь оруулаад тэгээ нэлийн доошоо өнгөрөө орно. Тэгээ тэрийг бол манай хорлоо өгчл бол үнэхээр сайхан амьдруулчихсан гэсэн хорлоо өгчтэй сайн их баярлаж явдаг. Нороо өгч чинь нөгөө ээж нь намжлын нор банц гэдэг учраас намжил ахыг одоо намжил гэж дууддаг нацаг. Нарийн хаолаат нацаг баян онгор нацаг гэж хүн байхгүй штэ багчаа гэдэгсэн чинь. Гэхдээ яг нэг миний ээжийн нэртэй гэж тэгж төө халахын дуугны ганц намжлал одоо зөв дуулж байна. Чи одоо тэр хүнээс л их юм сурч хцараа гэж манай багш цагтаг гэсэн. Манай ханч одоо бид тэр нэг гол яг ясны өгд. Баа тэрэн санжил гэж н урдын гарт тэр танилцж байсан шүү дээ. Эн чин баа тэрэн садны үг юм. Төр шиг чийрэг өгд. Гэтэ нэг айд төр өгдсөн. Тэгээд манай авгаа чин уран хүн шүү дээ. Чаатрын ортын хүсэлтээр 10 гэдэн жиг хийгээд тэгээ шаатаад итгэвэрсэн. Хоёрлоо хөтөний хитэр чинь. Эхч нэг хөтөний трактор чинь тэр чинь хөтөний атоо чинь тэгэл нэг хөтөний л усаа тавилаа. Тэр энэ хүн бол ер нь монголоор амьдарсан. Тэгээд энэ монгол хүний энэ тэр ертөнцийн сэтгэхийн сэтгэл зүйн тэр бүх одоо Монгол эр хүний шинж бол тэр морин тайрт, дуун тайрт. Тэгээд хөдөө нутагтан тэр одоо төрж өссөн нутагтан үргэлж хамт байдаг. Тэгээд театрынхныг бол одоо бүр их бишэрч хүндэлж явдаг их гоё гоё уусууд дууган дуулаад тэр театр дээр тэр тайзан дээр байж хахад бол одоо манай ийм мундаг ийм гоё газар байдаг гэл. Тэгээд тэр хувцуудыг нь уралсан хүн нь ээж минь байдаг болохоор зэрэг бүр их баяртай тэр театрт очих их дуртай байдаг гэсэн. За манай уртын дуучин гэл тэгэж би баг одоо сургууль дээр тэгж уртын дуучин гэдгийг илгээсэж баг ичдэг байсан болоо яад байсан бол харин одоо болоод би бол стан нар ямар ацтай хүн бэ гэдгийг би өөрийгөө ойлгох тийштэй бид хэдчихэ. Нэрүүлсэн уртын дуу морь хоёрыг байн холбож ярьдаг. Морь уртын дуу хоёр, адуу уртын дуу хоёр гэж ингэж ярьдаг. Тэгээд өөрийнх нь амьдрал гэсэн ерөөсөө энэ адуу уртын дуу гэдэг юм та хоёр юмтай холбогдож гэдэг одоо үдийн хэлсэн юм л тий. Тэр нөгөө нэг миний ав адууч хүн, миний ав дууч хүн гэдэг яг миний ав зориулсан бид нар хөөе юм шиг сохтой тэгж ярьдаг гэсэн. Амин хайртай миний аава. Адууны хамилчээр дуулдаг хүн байсан. Аа наснаа сэтгэн хонгорчсон. Баригэл холотой дуучин хүн байсан. Тэн дон өөрөө нөгөө өөрийнхөө одоо юу гэдэг нь уг мөн чанар овдсон нь бол тэр хүнтэй хамт байдаг. Намжил бол соёлын бит ус үеиг урд чадварын өндөр төвшөнд одоо өвлсөн
авьяаснуудын улсын жагсаалт гэдэг дорсон. Энэ уртын дууны соёлын үеийг төгтөөч хүн ч одоо тийм одоо уламжлагч өвлөн уламжлагч хүн ч одоо тийм олон биш юм шүү дээ. А өвлөгчгөөр өв арчихгүй учраас өвлөгчтэй ялангуяа энэ жагсаалтанд орсон өвлөгчтэй болоод одоо энэ өндөр зэрэглэлтэнд орсон хайр шагнадаг хөртөөхөн цэвтэл гэж боддог та. Миний буурай гэдэг үсэн. Замсан гүн жаргалтай юм аа минийхөө зольбүнийхээ залдыг. За минийг өчлөг насандаа жаргандаа гэж хэлдэг үсэн. Миний буурай. Тэгэ жаргаж ир юм уу? Эрдэнэт хүлэгмөр энхэн замбуулынгийн ихшиглэн уртын сайхан дуугаараа Монгол төрийнхөн сүлд хиймрийг Монгол хүмүүний сүүн цагаан сэтгэлийг хурайлж дуулдаг хавд. Хөхнүүрийн хамандлаас хөглөг хангайхан шуранхай гадаасан ардын дууны адуун соёлын их хөвийн эзэн намжил дуучны цээл хоолой 60-60 дэгшиглэж жаргалтай дэлгэр амглан байхын ёроод өргөе. Өрийн сүлдэндэн мөргөмөө. Зээ...